маш олон зүйлийг бас хамааруулж бас өсөх ёстой байхаа гэж боддог. Жишээ нь наад зах нь зарим нэг зүйлүүдийг хэрэгэд тээвэр логистик худалдаа гэдэг зүйл, жишээ нь тээвэр логистикийн компаниуд гэхдээ өнөөдөр зам барьдаг замын компанид хамаараад явж байна. Тэр тээвэр логистикийн бизнес чинь зам тээврийн яамны эрхлэх асуудал мөн ч юм уу биш ч юм уу. Яг өнөөдөр чөлөөт худалдааны маш олон хэрэгцээрийг Монгол улс гадаад улс орнуудтай хийлээ, Японтой хийлээ, Европын холбоотой бас хөнгөлтийн бас хэрэгцээр хийлээ. Яг энэ хэрэгцээрүүдийн үр дүнд бид нар яаж хожиж байгаа вэ гэдэг асуудал бас энэ асуулгын хариунд ч гэсэн байна лээ. Эргэлзээтэй. Яг үнэндээ бол нөгөө тал маань л илүү хожиж байгаа. Тэгэхээр нэг худалдаан дээр маш олон асуудлууд байна. Ер нь тэгээд дэлхийн нийтэд бас ингээ харахалаар одоо бидний сайн мэдэх Японы улс хүртэл баг эдийн засгийнх нь төлөвлөлтийн гол байгууллагынх нь үндсэн нэршил гэхэд худалдаа эдийн засгийн яам гэсэн баг. Баг худалдаа гэдгийг эдийн засаг, худалдаа гэдгийг амьдрал гэдээ баг томьёолчихсон баг жишээ нь. Гэтэл орчин үед чинь манайх ч одоо бүр дээрэс нь аслагдмал тээвэр логистикийн сүлжээнээс дэлхийн сүлжээнээс хол орно. Бидний хувьд энэ худалдааны бодлого, энэ холболтын бодлого гэдэг чинь асар өндөрөөр ингэж тавигдах ёстой болчиход байдаг. Тэгэхээр энэ дээр бидэрт одоо маш олон зүйл хэрэгтэй байна. Худалдааны бодлого гэдэг зүйлийн зүйл зөвхөн нэг худалдааны хууль, арилжааны хууль гэдэг хүрээнд биш. Энд логистик, тээвэр, гэрээ хэлцлийн зардлыг бууруулах бүхэл зүйлс бүр энэ дотор тэр нотариат шүүхийн харилцаа, арбитр, бараг шуудан хаягжилтын асуудал хүртэл энэ худалдааны бодлого олон зүйл дотор маш их олон зүйлсөд орхоор болчихж байна. Зөвхөн энэ худалдааны тарифын гадаад худалдааны татварын асуудал гэхэд чинь Америкийн нэгдсэн улс, Хятад ард улс хоёр 10% татвар тарифын гадаад худалдааны татвартай байж байгаад 10-25 болж өсөхөд худалдааны дайн гэдэг За зөвхөрлөгч шин одонгийн зөвхөрлөгч шин худалдааны дайн гэдэг зүйл 25% хүрээнд яригдаж байхад манайх хоёр хөрштэйгөө үндсэндээ бараг 40-40% татвартай худалдааны гайлын татвартаагаар харилцаа явуулж байна. Энэ бүхэн дээр одоо биднэрт худалдааны нэгдсэн бодлого гэдэг зүйл үнэхээр дутагдж байна. Энийний цаана биднэрт хийх ажлууд ч гэсэн хүрээнд маш их байна. Чөлөөт үсгээд худалдааны чөлөөт үсгүүдгээд хоёр талд хоёр гайл дээр алтан болог зам өгдөд нэг нэг хашаавар ажилчсан байдаг. Энэ бүхэн одоо орчин үеийн шийдлэр яагаад цахим чөлөөт үсгийн асуудлыг бид нэр хүрээнд ярьж болохгүй юм. Дахиад тэр худалдааны татвар гайлын тариф гээд байгаа татвардаар биднэрт ерөөсөө гав ганцхан 5% гэдэг тоо биш. Энийг түүхийд орж ирвэл Монголд ажлын байр бий болвол бага хувийн татвартай, бэлэн бүтээгдэхүүн орж ирвэл арай их хувийн татвартай. Ингээд нэг ялгаатай татврын тогтолцоо гэдэг зүйлийг бас хийх ёстой юм шиг санагдах. Энийн дээр би бас нэг хуулийн төсөл төр баг гаргаад ажилуулж байгаа. Тэгэхээр энэ бүхэн дээр ер нь том дүнгээрээ надад бол асуулт алга. Том дүнгээрээ бол бид нэр худалдааны бодлого гэдэг нэг бодлогыг өндөр дээд түвшинд авч үцгээс аргагүй нөхцөл байдалд өнөөдөр орчжээ. Энэ нь өөрө аргагүй нөхцөл байдал хийсэн үр дээр бидний хувьд асар их том боломжийг энэний цаанаас алдаж яаж магдгүй юм аа. За баярлалаа. За 83 ингтэй хүмүүсэд За гэшөний тавьсан асуудлыг одоо санал гэж ойлголоо. Бид ажилда анхаарч шалтгах болно. Ялангуяа худалдааны нэгдсэн бодлого, био төрөө үгэндээ дурдсан. Ерөөсө худалдааны бодлого гэдэг нь үндсэндээ бүх салбар оролцож ийж тэдний уялдаа холбоог хангаж ийж бас худалдааны хамгийн зөв нэгдсэн бодлого гарна гэдэг гэж ойлгож байгаа. Хоёрдугаарт худалдааныхаа нэгдсэн бодлогыг хангахын тулд бас энэ одоо бүтц зохион байгуулалтын дээр бас илүү анхаарах ёстой юм байлээ. Тэгээд нэгдсэн уялдааг хангах асуудал дээр бас цааш илүү анхаарч ажиллах болно. Тэгээд энэ зөвхөн гүшүүний хэлж байгаа тэр Японы олон улсын худалдаа эдийн засгийн яамч тэр нийтлэг чиглэл бол төлбөрийн тэнцлийн шинжилгээ хийж энэ гадаад харилцааны юм үзсэн үү? Манай 89% нь зөвсөндө 90% нь уул уурхаан экспорт байгаа. Тэр нь 5 нэр төрлийн бүтээгдэхүүн байгаа. Нүүрс, зис, алт олчлоод импортын задрага үүсэх юм бол
ер нь 2009 оноос хойш манай хэрэглээний зардал төлбөрийн тэнцэл дээр маш их нэмэгдсэн. Үйлчлэгийн зардалтын дотор 3.4 тэрбум долларын суудлын автомашин манай худалдаж авсан. Энэ дотор ч одоо тэр өндөрөнтэй Lexus-аас ахуулаад Prius хүртэл бүх төрлийн машинууд 3.4 тэрбум долларчтай хэрэглээний зардал. А энэ гадаад худалдааны 90% нь уул уурхаас хамаарльтай болохоор эдийн засгаас тэр чигээрээ уул уурхаан бүтээгдэхүүний өмнөөс хамаарльтай commodity price гэж байгаа. За тэгээ үлдэж байгаа 10% нь бол 6% нь аж үйлдвэрийн бүтээгдэхүүн. За тэр дотор ноол уур бол 344 сая доллар 350 орчим сая доллар гэдэг. За ноол уурын бүтээгдэхүүн нь аж үйлдвэрийн бүтээгдэхүүн болохоор 41 сая доллар. Үндсэндээ нэмэн өртөх шингээсэн аж үйлдвэрийн бүтээгдэхүүний экспорт байхгүй. Тэгэхээр манай гадаад худалдааны бодлого гэдэг чинь өөрөө үйлдвэржилтийн бодлоготой уялдах хэвээр болж таарна. За тэгээ энэ дотор импорт тийм задрагаанууд үүсэх юм бол манай үйлчлэгээний импорт одоо шилбэл менежментийн төлбөр, зөвлөх үйлчлэгээний төлбөр, үйлчлэгээний баланс гэхэд төлбөрийн тэнцлэхэд 2 тэрбум долларын алт хэлтэй явж байгаа. Аял жуулчлал гэхэд одоо манайх босролт гаргаж байгаа. Үйлчлэгээний зардал гэхэд одоо босролын зардал, эрүүл мэндийн зардал бол 430 сая доллар гэж хамгийн багаар тооцогдсон гадагшаа төлж байгаа. Энийг чинь нэг үрчлэн детал бүрээр нь судлах хэрэгтэй байдаг хэрэг. Төлбөрийн тэнцлийн шинжилгээч. За одоо архимгшүүн бүх чулууны бүрд орчих.